За, өнөөдөр гоё. Йогурт хий. За, йогурт хийж тав хүрэндээ үзүүлье. Түрүүлээд сүүгээ. За, би болохож өнөөдөр 2 одоо 2 литр сүүгээр нэмээс ахиухан. Гэртээ тарг одоо бүркэч байна. За, мэйн кюн плетин дээрээ. Индукшн дээрээ. За, тэгээд амийн вок тогон дээрээ хийн. Түрүүлээд ингээ 2 одоо юм. Сүүгээ. За, юу орох вэ? Тэгин харуулъя. Гадуур ингээд зарж байгаа йогуртыг тархийг бодох юм бол гэртээ ингээд хийгээд идэх юм бол гоё нь юу гэхээр айгуугаа эрүүл. Ямар ч тийм янз бүрийн орцоороогүй чихэр мэхэр ороогүй юм одоо йогурт идэв. Тэгээ энэ болохоор юу их юм бол зүгээр ингээд гадуур зарж байгаа юм юу гэдэг нь штэ. Ийм тарг гэдэг нь штэ тий. За, ямар ч жимсгүй. За, энэ таргнаас сая 2 литр сүү ийсэн учраас 2-ыг хийчих. Пиони жам юм уу эсвэл зөв матууд зардаг штэ тий. За, тэгээ эднэр дээр юу хийх вэ? За, энэ болохоор чи нэг усан дуустдаг эслэг байна. За, усан дуустдаг эслэгнээс нэг ийх юм. За, энэ болохоор чи инрүүлэнтэй. За, ийм эслэг байгаа. За, энэ эслэг мээн өөр юу их юм бол ашигтай бактерины. За, бас давхар хоол нь болдог байгаа. За, одоо болохоор чи юу хийх юм бол энэ ашигтай бактери. Лэнс вид ингээд одоо энэ ихтэй бактери болон ихтэй бактери хоолн цуг орсон нэг утандаа одоо 630 сая орсон байгаа. За, ашигтай бактериас 2-ыг хийчихье. За, ингэж хийснээр яг их юм аа ашигтай бактери маань өөрөө энэ тарганд аягүй их байдаг. Аа, тэгээд давхар ингээд нөгөө ашигтай бактери хийчих юм бол илүү их үржээ. Тэр нь бол нилээн эрүүл одоо тийм тараг болно гэсэн үг. За, ингээд нэг сайхан утгаад хоолн гэсэн үг. Угаасаа тарганд аягүй их тийм юу гэдэг вэхгүй юу? Ашигтай бактери. За, тэгээ ингээд эслэг ашигтай бактери хоёроосоо ингээд нэмээд ингээд хийчих юм бол яах вэ гэх юм бол илүү одоо ашигтай бактери хань хэмжээ их ийм одоо тарг болох нэ. Гадуур зарж байгаа таргнаас л хэвээ хамаагүй шүү. Ирүүл тарг болох. За, тэгээ таглаагаа тавиа. Бүүн гэдэг дээрээ дараад юри шигэн юри үндүү үндүү болохоор чиний 50 тай шигэн нь мэ шигэн үндүү хань шигэн үндүү. За, 1 цаг авцгаа. 50 дээр 1 цаг авцгаа. Юри үндүү салцаг модуй입니다. 선택 부분에 시작합니다. За, ингэ 1 цаг ингэ болох болно. За, тэгээд 1 цаг болсны дараа унтраагаад энэ зүгээр автомат руу унтарчин. Тэрний дараа 3 цаг ингэ таглаатай байлгахад ерөнхийдөө бол тарг маань болно. За, тэгээ тарг маань болохоор дахиад үргэлжлүүлье. Тэгээ тарга бүтээрэ үтцгээ. Тарг маань болсон юм шиг байна. Вау. Вау. Гэт одоо ашигтай бактериар дүүрэн. За, ийм гоё. Тарг гэдэг бүрлээ. Энэ вок таван дээрээ. За, тэгээд энэ юун дээрээ индукшн дээрээ. Тэсэ суу тэгээд жимсгүй зүгээр цэвэр тарг хоёр аваад ингэ бүрчинэ. За, гэрт нь одоо юу яах юм бол ашигтай бактери байгаад дээрэс нь эслэг байх юм бол хийчих юм бол бүр гоё шүү. Өнгөр нь өстой гоё.